Good morning. Өглөө нэмэн. Бүгдээрээ сайхан амарсан уу? Миний хүү юу ичин? Ээжийн хүү өндөг круассан идчихэ. Манай беби хаалт үнэхээр сайн. За, хаяаны. Өглөө нэмэн. За, бид гой зулаагийнхаа өгсөн гэрэлийн өглөө болон ашиглаж байгаа. Энэ дэр гой сосиж халаагаад тэгээд гой круассантын завсар, сосиж, эгэн чиз их гэчих. Ой, өвдлөр яваар миний хөө. Өвдлөр бүхтээж ирэ. За, өвөө өвдлөр явцсан миний хөө. За, өвөө өвдлөр яваар. Аа, тийш хүүгээ алга болсон уу? Беби, беби өвөө өвдлөр яваар. Аа. Оо, ятас өвөө явж байгаа юм. За, өндгөө би ингээ гоё хайржин тавган дээрээ шараад одоо энийг ингээ аваад За круассаны хавс авчи. Энд круассанта ингээ халаацсан. За круассанта аваад. За дээр нь өндгөө тавиад. Өндгөө тавиад завсарн чизээ хийгээд. Тэгэхээр чиз маань гоё. Юу яаж өгөн? Оо надаа ганцхан пепер жак байна те. За яг үгүй нөгөө тийм хоёр чадар хийчихсэн. Хоёр чадар хийгээд тэгээд сосож хийгээд тэгээд өндгөө ингээ жохоо нуглаад. За тэгээ круассанта ингээ тавиад. За би дондуур нь зүсчих. Идэхэд арай амар. За ингээд өглөөний брекфаст бэлэн боллоо. За би хаусны хойдлын яардад байна. Нуу хуучин софага араа энд ингээд битгэд дээр дээрээс нь давхарлаа тавьсан байхгүй юу? Тэгсэн чинь манай хойдлын хөрш штий. Манай хойдлын хөрш Боингт ажилдаг. Баггүй манай хойдлын хөрш. Тэгээ манай хойдлын хөрш цонхоороо тэр хоёр давхрын цонхонд харагдаж байгаа юм. Манай хашаан дотор бүх юм. Тэгээ цонхоороо хараад боги анх софа өдрөө солисон юм уу? Тэгээд хуучингаа хашаандаа гаргаад тавьчих юм уу? Чи энийг хайх шаардлагатай юу? Би чам туслая гинэ. Манайх нэг том траку гэдэг юм мэдэн шүү дээ угаасаа. Тэхэр нь бөөм баяр. Тэгээд өнөөдөр өдөөс хойш ажилдаа. Тэгээ би өдөр ачаад өгье гэсэн. Тэгээл Юу нэ хараа миний бодлоор одоо шилэл манай хараа хөршүүдд гайгүй ойрхон байгаа. За одоо тэр арын хөрш тэгээ н хажуу талын хөршүүд нэр юу нь бол хоорондоо зэрэг 10 м юм уу? 10 м жоохон гарангийн л зөрүүтэй юм ойрхон. Тийм болохоор юу нэгэд хаус одоо шинээр худалдаж авах гэж байгаа тий. Хүмүүс байвал ерөнхийдөө хөрш сайтай байвал танд ер нь маш хэрэгтэй. Би өөрөөхөө туршлагаас хэлэхэд манайх бол айгүй азтай хөршүүд үнэхээр сайн. Манай уртлын хөрш хэд чинь би ингээ шин софа лавсет авах гэж байгаа. Чи надаа ингээ юу ягаад тракара ингээ зөөгөөд өгөөч гэсэн чи окей тэглгүй яах вэ гэл надаа яваад өгч ин ингээ хажуу талын манай сөөхийн өвөө эмээ хоёр хэд чинь манад илүү зүлгэний машин байгаа танах ах уу гэл те. Тэгээ хойтлын айл хэд чинь манай хашаан доторх вага байгаа ингээ хогийг цонхороо хараад боги энийг хайх шаардлагатай би чам туслая гээлтэж байгаа юм зүтэй. Тэгэхээр хөршүүд бол хөршүүд сайтай байна гэдэг нь бол та маш азтай. Шинээр хаваас авах гэж байгаа хүмүүсүүдээ бол хөршүүдээ бас сайн судлах хэрэгтэй. Ерөнхийдөө цэвэрч нэмба хөршүүдээ бол танд маш их хэрэгтэй. Миний туршлагаас. За ингээм юмнуудаа бөөгнөл чи би тэгээд хөрштөө мэдээж ирэг яаж юу ах вэ? Зүгээр ах вэ? Starbucks ороод нэг 20 долларын gift card авдгийм билүү гэж одоод гэрээсээ гарах гэж байна. Манай нөө сөөхи өвөө эмээ хоёр өчигдөр бүх юм аваад нүгөө явцсан. Өнөөдөр нөө шинэ айл нэрж төлхөөрөө авна гэсэн. Жохон бороо шивэрж байна. Дулаахан байна гадаа. За Starbucks орох замда би газ авж байна. Манай можид газ ер нь 3 доллар гарчиж. Галлон би Fred Meyer-аас авж байна. Тэгээд тэнд Starbucks байна. Тэндээс хөрштөө gift card авчаад тэгээд нэрэ дэлгүүр авах юм байна. Манад өндөг дууссан. Өндөг бол манай хэрэгүсээд нэг сетэг одоо дотор 12 төг өндөг нэг өдөр. Тэгээд би нэрэ өнөөдөр үнэхээр завгүй. Гэтэ их сайхан зав. Би ер нь завгүй өдрүүд дуртай. Завгүй өдрүүдийн нэг би гэрте юугаа софа өдрө хайчаад
Тэгээд өнөөдөр би өдөөс хойш нэг хайртай хөндлөж явдаг ихчиндээ очино. Тэр ихчтэй зориулаад гарын борцгоо хийх гэж байна. Тэгэхээр замаараа би өндөг масл аваад тэгэд надаа манад нэр молоко байхгүй хаа. Молоко тай гой өндөгтэй молокотой маслтай сүүгээр зураад хачин гой борцог хийж хайртай ихчтэй аваачиж гэнэ. За хогийн газар нь нэг том юм агуулах шиг газар байна. За аав шири эди гур юмнуудаа буулгаж байна. Гурван софа. Тэг ингээд шууд зүгээр ингээд чааша асгачдаг юм байна. Хогнуудаа бүгднгийн. Манай хөршийн Крисмасаар хэрэгэлсэн триг бас хайчи гэд хойно атцсан байна. За ингээд хогнууд хаяад тэгээд нэг хогнууд ингээд дээш аваараа зөндөө болохоор бульдозер ирээ чааша ингээд хогнуудаа нэг гөр хилөө чааша гөр хог руугаа хайдаг гинэ. Ной шири машиныхаа чиргүүлэг цэвэрлчихин шүрдчихин. Манай энэ хөш Боингийн үйлдвэрт ажилтгий. Одоо 30 жил ажиллаж байгаа гэсэн. За бид тэгээд хого хайцсан. Одоо ингээд буцаж гарахтаа машины хиллүүлээ. Тэгээд зүрүүгээр 8000 хэмжээ хиллүүлээ. 8120. Оо, баг 1000 паунд юм бах та. Тийм хог хайсан бах та. Тийм хүнд олж тий. Норцсон болохоор гэсэн юм бах та. Одоо 7160. Баг 1000 паунд хог хайсан биш. За бид нэрээ сайн нийт хайсан хог $76 болсон байна. За би борцог хийх гэж чинь юу хийх вэ гэхээр бүлээн сүү 2 хувийн тослогтой бүлээн сүү 4 шиг өндөг 1 годгор масл тэгээ тал молоко. А тэгээ хөөлг өгч мэдээж хэрэг тэгээ гурилмаа. За ингээ сайхан борцог зуурчий зуурмга. За ээж дээр борцог хийх гэж чинь газ борцог гэлзуулч ойл ээж. Надо замолдохгүй Миний айдах хаза Чиний асах ирэл байхгүй Хурдан хүлэн нэмэ За ээж дээ Мошка бау хийжи Тэ миний жолжгаа Жижи Отов бүгдэрэй хараа Тулу агаагийн дочин штэ Тулу агаагийн хаусанд очин зав ээж их. Окей. За ли хараадах юм. Хойлын юуны буудны хайлын хайрлтыг нь шалгаадах юм. Оо, тэ буудны хайрлтыг нь шалгаадах юм. Оо, янцтай гоё. Ямар гоё мэт чинь. Манай ой агаага сургуулаас нэрхэр ноолчтл. Бүүш беби 20 минут беби бүр нуран дээр чинь гарах гэж бараа. Бүтэн алдсан байсан. Бүгдийг нь олцсон. Ээж харин сая нэг дуртай байсан ч олцсон. Бэбиг хараад амар адалтай. Нацалцараа дагаагийнхаа нуруунд дэр гарлаа шүү. Минийхөө мундаг штэ. Ирмэ хараа аль мундаг байгаас тэ ээд нэгэ гаа шууд ингээл хаан хаан ямар мож байгааг ингээл хараашаа дэвлүүлчихэж байгаа байхгүй юу? Гэж байгаа байх. Йоо, хоёул агаагийнхаа нуруунд дэр гарлаа. Өөргийн штэ. Агаага наалчдаг юм аа хоёр те. Чуу чуу. Уу ага болгоомжтой гэр минь ага болгоомжтой гэр Тэгвэл беби зүрэ гарах гэж нарад Оо ээд нь гарцсан уу ээд нь арай том болгоо минь юу нэ Уу беби гаргаж илдэ үүргээ төрнөөс хойш оролдоод байгаа Okay, hey baby, that's your boy. Ирмэ нэг цамц нь, ирмэ нодлын нөгөө нэг
Биш нодлон шүү дээ. Тий нодлон 9 сарын 5-нд хичээл эхлэхээс өмнө нөгөө зохион байгуулалтанд ирмэ оролцсон. Тэгээ ягаан пот бол ирмэ амар дурггүй. Дээлийнх нь октод байсан гэсэн дээ ирмэ. Тэгээд октод нь ягаан өнгө сонгоцсон. Тэгээд сургуулийнх нь подоск болохоор миний хүү өмсөд идэв. Гэтэл ягаан өнгө болохоор айгүй дурггүй. Яаж байгаа гэж ихөө. Би тийм нөх. Гэдэг хэчсэн. Эй, what? Хм? Цохон жатг усаачих юм. Ага. Зарим хүмүүс намайг ирмү. Гурван хүүтэй юм чин та хүүнүүд одоо юу хүмүүжүүлэх маш их туршлагатай юу? Туршлагаасаа хуваалцаач гэсэн байлээ нэрэ. Хүүгүүд бол ашрахад маш амархан. Шаглахгүй. Тэр миний манай гурван дэйл. Ширитэр хүүхдүүдэд загинтгүй. Ер нь юу хүсэж чинь тэрийг л хийлгэв. Тэгээ эдгээр чи ухаа орохоороо тэгэл мондөг хүмүүс алын шин тэ. Манай ирмү би сая нэг яасан минийх үү? Манай ирмү сая оо ирмү нөгөө чиний минийх үү бичлэг нөгөө бүгд костюм аваад ирмү. Тэгээд чи нөгөө медаль аваад ирсэн шүү дээ. Ээж нэг блог хийсэн байхгүй гэсэн чи зөндөө хүмүүс миний үднээр баяр хүргэсэн байлээ. Баяр хүргэсэн хүмүүс баярлалаа гэрим нөх. Тэгээд миний хүүч нараа сургуулаас 100 100-аад хүүхдээс шалгараад тэгээд дүүрэгтээ оролцоод сая дүүргээсээ шилдэг 10 хүүхдээ шалгарсан мундаг хүү шүү дээ. Беби тийм ээ миний үгийн аав нь мундаг тийм ээ. Мундаг мундаг. За гурал огцсон юмсий. Ага бай гэж минь. Ага бай гэж гурал огцсон юмсий. Эдний юу хийж байгаа чи? Аа, видео гейм тоглож байгаа мó? Чам дагаан зааж гисэн юм уу? Тулуу хагаа зааж гисэн юм уу? Хали ээж нь харья. Аа, ийм тоглоом тоглож байгаа мó? Энэ Эд нь анх удаа барьж байгаа штеп видео гейм тулуу. Эд нь хэзээ ч тоглож үзээгүй. Тэгсэн чи Эд нэг өөрөө сурцсан уу? Аа, нэр тулуу хагаа ингээд жоо нэг л удаа хийсэн чи Эд нэг өөрөө сурцсан гэж юм тий? Тий. Аа, Эд нь ямар мондаг юм минь хөө. Дараа сурцсан биш тий? Юм сэтгэж чи. Тий. Чи тулуу хідэн настай юм? 8 настай юм уу? Хэдгээр анги? 3 дугаар анги юм уу? Мондөг монголоор ярьж байгаа зү тань энэ төрч. Минийг болгоомжтой буугаар беби чааша хараа буу. Чааша хараа буу. Аа, зөө ээж их үү. За буугаарай минийх үү. Ээж их үү буугаарай. Ямар мондөг хүү вэ миний өвч. За буугаарай беби. Ямар мондөг хүү нэ миний өвч. Хоёр ага яасан миний өг орхиг дээшээ гараад тоглолцсон уу? Хоёр ага дээшээ гараад тоглолцсон миний хүүг үлдээгээ. За тэр дээшээ беби ара бүр тэр дээшээ яваад уцаад ингээ өөрөө бууж ирж байгаа. Мондөг биш дээж их үү? Тий. Мм. Хоёр ага ирж гин үү? Яа батцэг их чинд ирээд хамгийн царай муутай, хамгийн хамттай мандрин идэ сууж гин. Тэгсэн чинь нэр нь ямар нэртэ гэж та нар бодож гин. Сума гэдэг нэртэй хамгийн амттай мандрин гинэ. Хара харахад яг сума шиг. Тэгээ дотор аим гой том том. Тэгээ гой жүүстэй. За би хазаж ацуулах уу. Аштора амттай. Ийм мандрин байдаг юм аа. Идэж үзээгүй. Аав ээжнэр байвал хүүхдүүдтэй авч өгөөрөө. Одоо гараад. Гоё амттай. Өө нэрээ тэгсэнтэй бацагч. Сэс нь байдаг. Энэ юу сумо гэдэг мандрин зөвхөн нэг сард гардаг гэсэнтэй бацагч. Одоо идэд гараад тэгэл дуусчих юм байна. Нэг сард гараад тэгээд дуусчдаг гинэ. Тэгээд бас өнөөдөр нэг адилхан нэртэй эгчтэйгээ идний танилцаад болроо гэдэгчтэй танилцаад суужий.